хинд циту хэдтийн цар сурталчлааны агентлахууд эрхм хатгтай нойдо 2007 онд би Израиль дах хөдөлгөөний брхшээлтээ иргэдэнтэй тэмцэлд нэгдэж одоо ч оролцож байгаа бөгөөд 2018 оны 7-р сарын 10-ны байдлаар би Ниткабер хөдөлгөөний нэг хэсэг болох ил тод хөдөлгөөний брхшээлтээ иргэдэнийг үүсгэн байгуулж одоо үдирдэж байна Ха Татин Каточкин Израил устгах тэмцлийг өргөжсүүлэх нь Олон янзын оролцог амжилтгүй болсны дараа би Олон улсын хамтын нийгэмлэгийн олон хүчин зүйлтэй нэгэн зэрэг холбогддож ихэлсэн. Эдгээр өөрөлдөг нь хоёр зөрчилттэй. Израилийн шийдвэр гаргагчид хөвчлийн бэхжилттэй иргэдийн асуудлыг арай нухцтай шийдэж эхлэхийн тулд Каднас шахалт үзүүлэх оролдлого, түншлэн холбоо тогтоох хүсэл эрмэлзэл юм. Дэлхийн янз бүрийн улс орны хөвчлийн бэхжилттэй байгууллагуудын нэг төрлийн хамтын ажиллагаа эдгэр хүчин чармайлтны нэг хэсэг бол монгол би хятаддах нөлөө бүхий байгууллах хүмүүс эсвэл дэлхийн даяар хятад хилээр ярдэг хүмүүстэй холбогдохыг хичээдэг бидний мэддэж байгаагаар нөхцөл байдлыг үүдрээд сүүлийн 20 30 жилийн хугацаанд хятадын засгийн газрын бодлогод нэгэн зэрэг зэрэгцэн ушижгүй хоёр зөрчилдөнтэй хандлага би нэг талаас хятад улс өөрийгөө хөгжүүлж дэлхийн хүчрэх гөрөн хэмээм байр сууриа илэрхийлэх бодлого баримтж байгаа учраас дэлхийн хайл болох олон газард зэвсэг Исий харилцаг хийдэг нь мэдээж харилцаа холбооны салбарыг төрхигдуулдаггүй нөгөөтөөр олон химслс мэдээллийн хэрэгслэр хэд тий нэгelmi хатуу цэнзүрийн эсрэг тесрэг хандлаг мэдээж би. Ийм бодит байдалд хятад хэлээр ярьдаг хүм амд хэрхэн хурц ажиллахаа мэдхэд хэдэд маш хэцүү байдаг. Тэмээс би зөвлөгөө заавар чиглэл өгөхтэй холбоотой бүх зүйлд туслах боломжтой цар сурталчилгааны агентлагуудыг хайж байна. Та ийм сурталчилгааны агентлагуудыг мэдв үү? Хүндтгсэн. Асаф бини мини скриптиг иххэх миний байга юмчлэгийн орчин рет нийгэмлэг хотст авит хайвит гудамж 6 кирет менахим иерусалим израиль zip код 9055816 дотор баерни офсуутын утас 97226432551 болон 97226428351 цочид буудлын менежер ноён евгений пакин Миний хаястад байгаа үрхгийн нэр Доктор Brenton Stewart Clalit Health Services Hataleh Clinic Daniel Yanovsky 6 Jerusalem Israel zip code 90086 Tel Avivийн оффисын утасны дугаар 972 26738558 Имилгийн оффисын факсын дугаар 972 2673855 2018 оны 7-р сарын 10-нд миний нэгдсэн хөдөлгөөний талаар хевгэлт гарсан тайлбарын заримыг доор дурдв. Жирийн эргэн татын кадочкийн 9-той хөдөлгөөний бэхжилттэй гэж нэрлсэн хүмүүс туслахын тулд Нэгкабер хөдөлгөөнийг байгуулахар шийджээ. Одоогийн байдлаар Израилийн үндсүү бүлэн бүрээс 500 орчим хүн түүний хөдөлгөнд нэгдсэн байна. Тэрээр долоо урс хөвг телевизийн юм үнд төгсн ярилцлагад төслийн талаар болон эс тод байдгаас болоод холбогдох байгууллагуудаас зөвхөн хангалттай төсөлмж авч чадахгүй байгаа хөдөлгөөний бэхжилттэй иргэдийн талаар ярьжээ. Түүний хиснэр хөдөлгөөний бэхжилттэй хүмүүсийг төрөнгцөртэй, төрөнгцргүй хөдөлгөөний бэхжилттэй гэсэн хоёр бүлэгт хувааж болно. Тэрээр хоёр дахь бүлгийнх нь эс тод хөдөлгөөний бэхжилттэй гэж тодорхойлдог. Учир нь түүний хиснэр 75-100% хөдөлгөөний бэхжилттэй гэж тодорхойлсон ч төрөнгцртэй хөдөлгөөний бэхжилт Итгээр хүмүүс бие дан амжиргаагаа залгуулж чадахгүй. Тэргэнцэр төв хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн авах боломжтой нэмэлт үйлчлэгээний тусламж авах шаардлагатай гэж тэр тайлбарлав. Тухайлбал, эс тод хөгжлийн бэрхшээлтэй иргэд үндэсний даатгалаас баг хэмжээний тахир туугийн тэтгэмж авдаг туслах үйлчлэгээний тэтгэмж дагалтэн яваа хүний мөнгө хөдөлгөөнөд оролцох эрх зэрэг тодорхой хэмжээний нэмэгдэл авдаггүй. Мөн орон сууцны яамнаас баг хэмжээний тэтгэмж авдаг кадучхны хийсэн судалгаагаар 2016 оны Израильс талхаар үлссэн хүм байхгүй гэж хэлхийг оруулсан ч эдгээр их тод хөвчлийн бэхжээлтээ хүмүүс талхаар үлсэж байна. Түүний хийсэн судалгаагаар тэдний дунд амиа хорлолтын төвшин өндөр байгааг харуулж байна. Түүний үүсгэн байгуулсан хөдөлгөөнүүд төр эр хөвчлийн бэхжээлтээ иргэдэд нийтийн орон суулсны хүлээлтийн жагсаалтад оруулхаар ажилддаг. Учир нь түүний хийснээр тэд зөхөх эргтэй байх ёстой ч эдгээр жагсаалтад ихвчлэн ордоггүй. Тэрэр кинеситийн гүшүүдтэй цоонгоо уулзалт хийж бүр кинеситийн холбогдох хараатын гоорол хилэлцүүлэгт оролцогч түүний хиснэр тусалж чадах хүмүүсэнд сонсохгүй сонс төнд сөрөг хүчин байгаа тул чадахгүй байна. Ту Туслаач бодо тэрэр улам болон нийттод хөдөлгөлийн бэхжилттэй хүмүүсийг түннтэй нэгтгийг өөрөөж тэдний туслахын тулд түннтэй холбоо барихыг өөрөөж байна. Түүний үзэж буугар байдал өнөөдрийн байдлаар өөрөлджилбэл хөдөлгөлийн бэхжилттэй ирэгдин ирэх ашгийг хамгаалж амжиргааны наад захын нөхцөл шаардтых чадсалаас мултрах харггүй. Татенка та очкентэй холбоо тогтоох арга хэрэгсэл Израилийн цагаар 11:20, 11:20 цагийн хооронд энэ нь Юурээчүүдийн баяр ба Израилийн яз бүрийн баяруудаас босд тохиолдолт. 972 52378111 болно. 972 25346644. Изэр мэдээлэлхээс доктор Брачац Исэр дилхээсэн имейлийг доор харуулв. Доктор Брачац Исэр дилхээсэн захидал. Явнаас вэ? Асф Пениаминий. 2022 оны 8-р сарын 9-ний Мэгмор Варигт би ноён Яков Ехэрийн нэвтрүүлхий кан халалс сонсож, Эзэр медицийн нийгэмсгээс зохион байгуулж буй ясны чөмөг хандлуулах чухал төслийн талаар болон хүн амын талаар тайлбарласан. Цусны хүнд өвчнөөр саяхан өвдөж, яралтай хандιβаах шаардлагатай байгаа залууд ханддуулахад тохиромжтой. Та нэвтрүүлэгт оролцохтон Сири Турк болохоор Польшийн еврейчүүдийг ханддуулахад тохиромжтой бүлгүүд гэж хэлсэн. Израилт хэрэглэсэн өрийн хүм бөгөөд миний бүх өвөө эмээ цум гэрбүүл болон баг зэрэг том гэрбүлийн нэлэсэн дэлхийн хоёр өрдийн болон холкөстийн өмнө толшос ирсэн. Үүний дараа би Google-д "Ясны чүмөг би мэдээллийн санд байна уу?" гэж бичсэн. Нон миний дугаарыг оруулсны дараа би мэдээллийн санд байхгүй нь тодорхой болсон. Израилийн Аримед Альбухааж байхтай хувийн дугаарыг мэдүсгэр миний хэргийг тодруулах боломжгүй бөгөөд энэ нь би Израилийн Аримед Альбухаагагүй тул миний хэрэгт ийм дугаар байхгүй байна химиспи тохрох хэсгий шалгахаар тандэр ирэхэр шийдсэн бөгөөд өнөөдр буюу 2022 оны 8-р сарын 10-ны савх гаригийн үдээс хойш 3:38 цагт ерсэлмдэх эзэр мэдсэн юм. нийгэмлэгийн 11-р бит дэх салбар дээр очиход би гивот шол орчмын хатбус гудамж би усан санд нэгдэж чадахгүй гэж хэлсэн. шалтгаан газар дээрх нарийн бичгийн даргаын хэлснээр мэдээллийн санд элсэх нь зөвхөн 45 нас хүртлээ боломжтой. би 49 настай хүн. Тэмис би ирэхээс эсрэгэрэ гертээ буцаж ирв. Яагаад 45 мас дэш насны хүмүүс мөдөллийн санд нэгдэж чадахгүй байгааг тайлбарлаж өгнө үү? Би бас хит хитэн суур өвчнөр шаналж буй эрүүл бос хүн. Мөн архаг өвчин гэж сэтгцийн зарим эмгийг тогтмол хэрэглэдэг гэдгийг дурдах болно. Энэ нь мөдөллийн санд нэгдэх боломжийн хувьд бас утга учиртай юу хүндтгсэн? Асуулгын нэр минь Costa Rica, гудамж 115. Орцны горон суудл 4, Грет Минахн, Иерусалим, Израиль, zip код 9662592. Утасны дугаар: гертө 972 26427757 гар утс 972 58678444 факс 972 7727 тиг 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 76 Скриптийг илгээхдээ миний эд дугаар: тиг 2954744 тиг 3. 2 бие хөвчлийн бэхжилт хэрэгцээтэй хүн унтраас харамсалтай нь таны өдрөддөжгүй маш чухал төсөлт санхүүгийн хандвигийг шилжүүлэх боломжгүй гэдгийг онцлон хэлмээр байна. Би төсөс тусэл чадах ямар нэгэн арга бий юу? гэр миний цахим шуудангийн хаяг t2954743@co.es, as783@gmail.com, asf997254@co.es, asbennyand@com.es, as7t2002@com.es, asfpornil@com.es, benny@com.es, asfbenny163@com. Таарх янз бүрийн холбоосууд байгаа бөгөөд түгээр дамжуулсан та миний талар дэлгэрэнгүй мэдээлэл авах боломжтой https.o netgear.com https.disabilitytalk.com https.sites.google.com/view/shelabearshit7917997 https.anku.finasafgynemini https.soundcloud.com/yusuv12428455 https://soundcloud.com/and/themediumtextamp/thecampaignsocialsharing